자, 숨 놓치고 이러 그러네. 선우주의 멸시된 것도 사각선이 형제 핀치겠으니 제 쇼르하신 좋았죠. 여름 덧도스 쇼르하사 한 벌을 뜻하죠. 나 아무나 역시옷. 이렇게 먼저 도착시대 몽골인 여러 터무 민가 선선 도친 다분 건의 여러 투어 선인 거린이 어떨 어도세 거름 보름 부튼 이렇게 도착하러 닥튼데이 북하르 터무니 선을 소도가라 받들어가 주었성 통과했으니 다른 거로 번지는 것으로성 먹고득 때문에 내림짓 어도세 임긴 걸 들어서 타 없이 더 이르소 나빈 자리가 먹기엔 베를다니 나이민 더와 이글자 어제 더 이르소 나빈 자리가 먹고 제대로 주었성 어도세 여러성 어이 온발 도세 내친 아무로서 야나라 소르트로 보다 타라 치르자 Олсын гэрсэн оюун бол олсын нэчин амар олсын янара барил тарар чгэллээ. Самар олсын яна чим бол отойнах барьцтай барьцгүй хавсарах тохой адагдаж тохой дутаж хавирах мэхүүдийг ус мэдэн даамгаа хэдэг хавдар үлжин барьцнаас шуудагдаад ото мордоо дайрчдаг мэхүүдийг бол голол сайн хэдэг аралтай барьтай нэчин дээр нь ото бүхийн удамтай 1958-1962 онуудын улсын баяр наадамд хоёр удаа үзүүлсэн Арангайн гэрэт Монгол улсын Жалпуугийн Чөөжин Сүрэн Эрслэнгийн дуудамын бүхөө. За Чөөжин Сүрэн Эрслэнгийн отоо барьцгүй хавсарх мэхийг бол отоо ч гэсэн отоо бүхэн ярины хэн бол ярьдаг. Гайхалтай сайхан хавсар цогтөг байсан гэж одоо үеийнхэн бүхчүүд бол отоо олон удаа ярьсан байдаг. Та ер нь хавсар цогх мэхээрэн алдартай бүхэл отоо улсын нэчин Ерөнхийлөгчийн бүх хэмээн алдарсан Жансэнгийн чулуу унчин байна. Бас өрхий одоо амсардаг байсныг бол манай бүх өрөөнийхэн сайн мэдэж байгаа. За одоо өсөлтөл одоо Монгол улсын зан чарын алав ир юм шивтэй. За амар зяа начин бол ер нь бүхний орхоод нуу төхөөнд дэвдлэг артсан бол начин цолоор тогтохгүй бүх юм аа л гэж одоо харддаг. Сайхан аралтай авиртай. Мэхтэй бол мэхтэй, аралтай бол аралтай авиртай. Ийм сайхан начин гэж одоо бүхний өрөөнийхэн үнэлдэг. А юм бол дарслан бол ерөнхийдөө энэ жилийн тухайд бол отоо барилдаан гэрн алгасахгүй гарал шийдсэн бололтой. Модн та уртнтай одоо цаг хугацааг харьцуулахад бол жим бас нэлээд байгаасан хөдөлгөөнч одоо бас тэр хэрээрээ бас нэмэгдсэн байна. За нодны уртнгийн тухайд бас жин сөрхий нэмсэн байсан. Жин нэмсний сөрөг тал бол одоо хөдөлгөөн удаа шаарддаг бас тийм тал байдаг. 20 насндаа Монгол төрийн баяр наадамд Монгол улсын харьцуулалтыг үртэж 22 насанда Монгол төрийн баяр наадмын төрөө бүхөөр тодорсон. Ер нь бүхэнд өдөлдөг ард хан бол оюун бол дарсанд их өндөр итгэл найдвар бол хүлээлгдэг. Арангайнгийн бүхэл өвтөвчөний тэргүү Монгол улсын хурлын гишүүн Жамингийн Мөнхбат гүйцэтгэх захирал бүхэл өвтөвчөний гүйцэтгэх захирал Сокол компани захирал Алтан Шигаа гээд за Монгол улсын Гавья Тамирчин Монгол улсын дарахын авраг улс хоёр улсын гарт аригчээ нарын бөхчүүд бол Арангайнгийн бүхэл өвтөвчөний өдөр тох зөвлөл одоо багтаж ажилдаг. Ор ер нь өшөө бол одоо олон хүмүүс ус байдаг. Бүхэл өвтөвчөнийхэн бол ус бөхчүүдээ бас сайхан дэмжиж урамшуулж дэмжиж ажилдаг. Одоогоос 2 жилийн өмнө Арангайнгийн бүхэл өвтөвчөний 20 жилийн өн арга хэмжээ гэж их өргөн том арга хэмжээ болж 256 бүх нэлен шагналын сан өндөртөө одоо юм том барилдаан болж байсан. Дөнгө дараахан ус салдар төвх Таян Гавраг Сэдэн Дэржийн Чимэд Учрын Мэндэлсний 100 насны өзөрөөсөн томоохон барилдааныг бас зохион байгуулж байсан. Арангайнгийн бүхэл өвтөвчөний зөвлөг тасгалжуулагч бүхэнчлөө төрөл дааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын зан Чимдийн 30 өсрөн зан
Өкін жұты өрілдәне өді өсі әмжені мастыр мұнғыд өсіні үшін күсімін жаза ағайд. Таранға әмген Ахмад өхчу өді өрілдсін үрж өкін бәрілдәне өсіні үрх цочу әй. Таранға әмген бөхүд үхтеп және өдір түхсі өлдің үшуң засын ғызырын автуазын дарғын көйір. Олсын үрсін ойын болды олсын үшін амарасы ой үйрін бәрілдән сөрі өу айтлас. Байрыс ола асалсын байтылта бәрілдән үргөжі сөрі байын. Сәнжің үйрсін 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 Сайнаг зүйл ула данзаар агады чуан ойун болдар сламбол ерін лурагшан нэг ухурч гэшгүй ерін лурагшан гэшгэж байрилда чуан. Ай, өзан санал нейлай задон ода барилда чхуу, сүүл барисын дүрүйд барилда чхуу гэдэг талдайр ол зүүлдөлдөж үхшиг байна. Ай, өзан шуу санал нейлай барон тларан задогж барилда хар болса. Амарасын яна чынгай сайн хтар отоан омарто мэх ерж мағатаг өөрөө мэх аралтай хүн үчир асуул голдоод нөмөр өд омарто чхтаг. Барон гаран гатоорн гараад айлиг үсний хонору мэдэр сатхан барилда болан олсын үчин амарасын Арады әбсіғдің үрін жилдің оғар ұлсын за мағалшы бар табуда бөч монгол ұлсын айтын ұлғы үрсін. Сато зүң үнтадаран зүлгүч шүүдігіне бәрсін дүрч бәрілді қара болса. Саранға әмген чулу ұлсыма сұлуту монгол ұлсын үрсін монгол хүүген оны бүхгі жалдарасын лунда арсын байын. Ұлсын заң винтег ұлсын заң венчин сүрін дарын заған Gada ta was altar salta odon bwg chwyd bwyd e. Saato dachwur shuwudag nii barisyn dwrch barilt gara bolso. Dachwur shuwudag nii barisyn asirin kwydan barilta anshi ydig tchwudwo. Samarasi yana chingin bwod onslag waidag uru eich boso urult ta barilta. Yrn hultung bwod aldatag uult orsan bwchud yrn lwnd chitaardag. Mordlo! Saakad mordson da. Құтығыда! Алсын үрсін ойын болтын бәкш, савхан әмген өмір үгсін әрет монгол үсін ғабияд асқыл жүудөгш, чабарғын тәбірінде сәр болтын бәкш. Болуусурлын доктор бүдей базарин Атияху, Олсын абырғ батсуурин абылсын әрсаг намысрайчыв, Олсын үчін донорубин түр мүнг, Олсын әрсаг мүнгүн баатар дәргү үттай бүгчүүд. Үзүгштін сұғытлаан сан өтірін бәрілдәнег үзүн үрхчагу таауғы арачу байн.
Саранга энгийн бүхүлэг төвчөний дасгал жуулагчаар Монгол улсын гарт амбийн эрэгчээ улсын чинь жаг наадар чинь ганц зэрэг нар ажиллаж байгаа. Амар зяаны чингийн дасгал жуулагч багш улсын гарт эрэгчээ зэрэгтлийн судлаас хүндгэлийн судал сууж байгааг даахан харлаа. За зүүн талаараа зогсон зүүн зөлгөөний вертикал слото Амар зяаны чинь бол шуудгынхаа барьцыг бол алтаагуугаа барьцдарлаа. Олсын нэчин амар зүйгийн талаар айлсгаар сэ зонгож бүрэлд харуулах шиг боллоо. Олсын чинь амар зүйгийн талаар ялцварч зонгож өрөлт харуулсан. За том бийтэй гаралтай хүнд барьсан гуулна гэдэг бас амар гуйтай. Улс ерөнхий юм болдгоо хэвд. За оюун болдорсонгаас одоо барьсан гэж байгаа олсууд бол зүг байдаг. Оюун болдорсон бол их өргөн том зэжтэй учраас бол ер нь барьсан гэж байгаа олсууд бараг л хажууд олдсон шүү гараад сонгож таарах гад байдаг. За Монгол Улсын өргөөний үндэглэлийн хоймөрт Сэлинг аймгийн Мандалсан Мария төх Монгол Улсын аврах Унаажвийн эрхэм баяр аврах хөрөлс ирж байна. Барилдаа хэллээ. Ямар ч юм хүний хөдөлбөр хийсэнгүүд одоо алсын зөвөнийхөө барьцыг алдлаа. За хөргөн сэжтэй хүмүүс одоо барьц атгуулаад ганцхан шигшигтэл ерөнхийдө хүмүүс бол барьц алсын зөвөнийхөө барьцыг бол алдаж таарад байдаг. Сая юу хэрж ишгээр ламар зяаны чинь барьц алдлаа.
Охин Берилтаны хөлийн цэцэр ажиллаж байгаа улсын нэчин зоригт улсын нэчин цогцолд орж нараад хоёр өхийг одоо барьцыг бариулах гэж байна. Барилтаа хэллээ. За юм болдог. Асуугийн талаар сонгосон. Баруун хутгадаг юм болов та юм болдос. За ямар ч юм хийсэнгүйгээр зур шууд эхлээд алсын зөвнийхэн барьцыг алдчихлаа. За сая нэг хөдөлгөөргүй байсан болов та шууд барьцаа залчихгүй дараа суглаад авчлаа юм бол. Олзын чинь амар сая одоо хоёр дахудаага айлсах хэрэгсэл сонгож өрлөх гэж байна. Дөрөнгө тэлсэн оюун бол дарсан бол чи жих өргөнтэй учраас барьц сонгож байгаа богчууд хэцүү байдаг. Ерөнхийдөө амар гэд хажууд талд шууд одоо гарч барьцаа авдаг. За барьцаа авдаа чи одоо оюун бол дарсан бол 100 мөрний бяр сайтай учраас ганцхан шилгээ ихтэл ерөнхийдөө алсын зөвнийхэн барьцыг бол сонгосон богчууд нь барьцаа алддаг. Аварилд эхэлсэн. За, мордлоо. Мордлоо. За, баруун мордсон, мушиглаа, сугдаа мушигсэн. Өшөө жоохон алхуулаа хийсэн болвол. За, дөрөнгө салах гэж яснаар. Барьц халж байгаа акшнд л одоо тэгээд амарсан яна чи өөрөө мехич юм. Өөрөө сүрхий шунж явж байж л хариу юм дорч удаа мазэр. Яг иймэрхүү байдлаар бол одоо манай засуудууд бас их анхаарал болгоомжтой байх хэрэгтэй. Барилдаан бас идэвхтэй хэлбэрээр үргэлжилж байгаа тохиолдолд бол барихгүй байх учиртай. За, замрын сайн ачаа мөн шууд тахмаг өглөө. Эрхэм хүндэт үзэгчдээ. Эрхэм хүндэт үзэгчдээ. Монголын ардам 1945 оны 10 дугаар сарын 20-ны өдөр улс их орныхон бүрэн эрхэт тусгаар тогтнолыг бүх ардамны санал асуулгаар баталгаажуулан томхоглосны 73 жилийн ойцролсон бүхүлэгт төвжээний нэрэмжит өчид 250 зэрэгэн бүхийн барилдаанд хэнтэн өмнө дэлгэрсэн арийн хан хэнтэн аврал төвжээний дэрэгдэх аврагуд хөлөвийн бөх Монгол улсын залуу урсан анги төгсөн оюун бол 8 даван төрүүлж харанга аймгийн жолоодсон арийн бүхүлэгт төвчээ бурхан буудай группийн бөх улсын нэчин баатарын ам я долоо даван үсүрлээ. Саамар сияна